Алганы ток шоуг үзэж байгаа үзэгч та бүхэнд энэ цаг мөчийн мэндийг хүргэе. Манай нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэж байна. Тэгэхээр бид улсын онцгой комиссийн шийдвэрийн дагуу бас үзэгчтэй хүндэлж нийгмийн хариуцлагын хүрээнд зэрэгтлэхүүгээр нэвтрүүлгээ та бүхэндээ шинэ дугааруудаа өргөн барьсаар байгаа байлээ. За ингээд өнөөдрийн нэвтрүүлгийн зочинтой холбоотой видео мэдээллийг бид та бүхэнд дэлгэцэнд үзүүлье. Энэ мэдээллийн дараа студидтэй зочинтойгоо уулзах болно. Өнөөдөр та бүхнийг Алганы ток шоугаар дамжуулан Улсын Драмын Эрдмийн театрын жүжигчин, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Амгаланбаатарын амьдрал уран бүтээл шинэ сонин хачин түүхээр аялуулахаар нэвтрүүлгийнхаа студид урьсан юм аа. Ингээд танд манай урилгыг хүлээн авч бас энэ карантины үеэр цаг зав гарган ирсэнд маш их баярлалаа. За баярлалаа. Ингээд анхны хийг үзэж байгаа бүх үзэгчтэй болон танд болон танаа уран бүтээлчд, танаа телевизийн хамт олон бүгдэнд нь энэ сайхан өдрийн мэндийг хүргье. За би одоо маск авчий да тийм үү? Халуунаа үзчихээ бас тий. Тохон дээр явах. 36.9 гайгүй хэвэн байна уу? За хоёлоо тэгээ гараа хариуцгаад бас нэвтрүүлгээ эхэлчихье. Үзэгчдгүй явахаар бас их ил хүл юм аа. Харин тийм байгаа хаа аргагүй. За тэгээд амгаахын хувьд бол 2020 он маш гоё эхэлсэн. Одоо нөгөө фэйсбүүкийн найзууд учраас байнга л мэдээлэл аваад байж байх юм. Түүх мартахгүй хэмээх Монгол улсын маршал Ямжаагийн Цэдэн балын бодит амьдралын түүхээр хийж байгаа киноны одоо Цэдэн балгаан эдэр насны дүрийг бол та бүтээлээ. Тэгээ уг нь одоо энэ айхтар цар тахал гараагүйсэн бол манай киноч юм бол аль эрт 3 сарын 1-нд бол нээлттэй гээд биш 3 сарын 5-нд нээлттэй ихээр төлөвлөд байжсэн. Гэхдээ эхний анги нь л да Монголын одоо төрийг нам төрийг 44 жил өдөртсөн энэ агуу хүний түүхийг бол ганцхан анги кинонд бол багтаах аргагүй юм байлаа л да угаасаа. Тийм их мундаг баялаг намтар түүхтэй хүний дүрд одоо тоглох болсондоо би бас маш их бэлэгшээж одоо маш их хичээж маш их хүндэтгэж энэ ажлыг энэ дүрийг хүлээн авч одоо энэ дүр дээр ажиллана л да. Тэгээд түүхэн хүн тэгээд одоо бүр юу гэдэг түүхэн гэхээр бүр эртний 10-р зууны 13-р зууны биш тийм ээ ойрхон түүх одоо таньдаг мэддэг хүмүүс нь одоо хамгийн бага дүн жавзан ихч хүртэл ингэ байж байгаа тийм ээ. Тийм түүхний дүр болохоор маш их хариуцлагатай юм байсан л да. Тэгээд энэний маань нэгдүгээр анги нь бол 3 сарын 5-нд нээх байсан боловч одоо энэ айхтар COVID-19 гэх цар тахлын одоо хөл хорионы 20-наас болж одоо юнивишнээр нээх гэж байна. Одоо Цэдэн бал агсны дүрийг бүтээхэд одоо яг өөрөөсөө жүжигчний уран чадварын хувьд юу шаардав? Ер нь нөгөө ихэнх текст бол орос дээр байгаа гэж мэдээлэл байгаа. Тэгээд дээрэс нь Оросын жүжигчтэй хамтарч тоглосны онцлог бас өөртөө уран бүтээлчийн хувьд шинэ одоо нэмэлтээр олж авсан юу гэх юм бэ те туршлага болсон байх гэж бодож байгаа. Энэ киноныхаа би бараг 50% нь орсоор ярьж одоо тоглосон байгаа. Балдарга маань бол орос их нэртэй тийм ээ. Уулзаж харсаж байгаа хүмүүс намдаа орсоор одоо юу гэдэг Сталинтай уулзаад би орсоор ярих хэвээр, Хрушевтай уулзаад орсоор ярих хэвээр гэдэг юм уу. Тэгэл их нэртэйг бол байнга одоо Настя буюу одоо филологи ч юм бол монгол хэл сураагүй юм билээ шүү дээ. Монголоор ихтэй маш сайн ойлгодог байсан гэдэг юм бил. Гэхдээ дандаа орсоор ярьдаг. Тийм учраас би одоо орсоор ярихаас одоо өөр аргагүй болсон. Гэтэ би одоо юу гэдэг унган орос хэлтэй мэлээ тийм ундаг одоо орос хэлийг сайн мэддэг хүн бол биш шүү дээ. Гэхдээ одоо бидний үед ч юм бол яалтчих нөгөө орос хэл 4-р ангиас эхлээд радуга 1 2 гэж эхэлдэг байсан. Тийм болохоор радуга 6 хүртэл үдсэн тэр суураараа л явуулсан одоо явсан да. Одоо сүүлийн хүүхдүүд ч юм бол одоо бараг зарим нь оросчгүй англичгүй болж байгаа юм байна шүү дээ. Заримд нь орос ороод заримд нь англи хэл урддаг ч гэдэг юм уу. Тийм биш бич бас нэг радуга сууртай байсан тул ямарчсан орос хэлний тал дээр одоо нэлээд барьцаалцсан. Яг орос жүжигчтэй ингээд орсоор яриад харьцаа тоглох гэдэг ч юм бол маш хэцүү. Чи өөрийнхөө хэлээрээ тоглож байгаа бол өршүүд те. Одоо маш их одоо давтлага сургуулилт те. Үгээ яс өөрийн болгож цээжлэх. Тэгээд тэрийг одоо орос үгийг ч гэсэн утгыг ойлгож одоо сэтгэлээсээ үннээсээ ингэж ярихгүй болохгүй шүү дээ те.
гэдэг утгаараа яасан. Одоо манай одоо амарцсан эгч маань одоо сүүлийн үед одоо энэ Точко киноны согтоо авгаан дүр тоглоод нэлээд яаж ч манай амрагч өөрөө хойно кефт төгссөн одоо унган орос хэлтэй. Тэр маань одоо манай 2 дугаар найруулагчаар явсан. Ялангуяа орос жүжигчтэй тийм ээ. Орос жүжигчтэй буюу оросоор ярих хүмүүстэй. Одоо харцдаг тийм 2 дугаар найруулагч явсан. Амрагч маань маш их тусалсан. За тэгээд цээ төмөр хахасаа бас би нэлээд юу авч ялаа. Хоорондоо харилцаж жүжиглэхгүй ч гэсэн цаад ч одоо настай дүрдэн тоглосон шүү дээ. Балдаргын. Тэгээд төмрийнхэн цээлж байгааг би давтаж байгааг ингээд ажиглаж байгаа байхгүй. Тэр ирэхүү тамд нэг өрөөнд байрлсан. Одоо яас ингээд эхлээд үгээс суулгадаг юм хэлээ л дээ. Үгээс суулгаад тэгээд дараа нь за тэр жишгээр гэдэг юм төмрийнхаасаа одоо ингэж юу суралцж байлаа. За тэгээд амраа ихч маань бол маш сайн кино хөтлөхөөс өмнө ахуулаад одоо ширээний уншлагаа хийхээс ахуулаад тэрэн дээр орос хэлбэрэл маш их анхаарсан. Үнэхээр энэ тэгээд би одоо шавнартай залуучуудад хэлж байгаа. За тань одоо орос гэлтгүй ер нь хэл сураарай тий. Англи, хятад одоо юу гэдгийг дэлхийн ямар хэлээд тэрийг л маш сайн сурах хэрэгтэй юм байна шүү. Энийг тоохгүй явжснараа бид нар бас жоохон одоо бидний үеийнхэн бас жоохон алдсан юм байна шүү гэдгийг л нэлээд ойлгосон. Цэтэн балгаан эдэр насны дүрд тоглох одоо шанс гэх юм уу те тэр танд яаж ирсэн юм бэ? Мэдээж олон хүмүүст мэдээж түүхэн дүрд тоглох ялангуяа уран бүтээлчдэд түүхэн дүрд тоглох амбиц бол байгаа. Тэгээ нүүр царайны типажийн хувьд бол бас өрсөлдөхөөр жүжигчд байгаа бах. Та про бүхсэн үү эсвэл кино багийнхан танд санал тавьсан уу? Пробнд өрсөн л дээ намайг. Манай найруулагч мөксөх. За тэгээ кастинг найруулагчаар манай жүжигчин Бямцэг тах маань байсан. Бас нэлээд хүн өгсөн юм байлээ. Ер нь анх би чинь найруулагч болд найруулагчийн тусгаар тогтно гэдэг Чой Улсын кинонд би залууч цэтэн болын дүр урд нь тоглолцсон байсан юм. Тэгээд дараа нь энэ хүмүүн фильмийн хамт олон маань найруулагч мөксөх маань бүүн мартад Батмунхтрын даргын тухай кино хийхэд бас цэтэн бол даргын дүрд намайг пародижсэн байхгүй. Тэгээд тэр үед би арай залуу байна гэд. Тэгээд цэтэмрах тоглож ирсэн байхгүй. Тийм болохоор цадууд чинь толгоонд чинь байсан. Тэгээ угаасаа одоо бол 3 нас гардаг шүү дээ манай кинонд чинь бол 3 нас гарна. 17 нас хүртэлх бүр жоохон нас багнаас тэгээ эдэр нас 17 наснаас хойш одоо 50 нас хүртэл би тоглож байгаа байхгүй. Яг эд хийж бүтээж гисэн хамгийн олон сцен миний хувьд эдэр насныхны хувьд тийм байсан. Тэгээд ялчуу төмөр ах маань урд нь цэтэн болдаргаараа хүмүүст суудсан учраас хүртсэн ийм учраас ингээд настаа дүрдэн цэтэн бол юу цэтэн ах юм аа гэдэг. Тэгэл яг одоо зохиолч, найруулагч, нүүр будагч тийм ээ. Тэгээд бүгд яриад буудаал ингээл үзэл нэлээд болж иж бас яасан шүү тэр чинь шууд ганцхан амгад тоглуулна ингээл ингэсэн бол биш юм шиг байгаа тийм. Гэхдээ энэ хүү бусдаас илүү овжин ухаалаг. И монгольский студент Юмжагин Цидинбал. Дөрөв тийм хэмтэд хүн олжглаа штэ. Би хувьсгалын агуу өдөрдөгч. Нөхөр Сталинтай уулзмаар байна. Ийм их цаашаал хүндэтгэл хүлээлгэх ямар гавья байгуулсан хүн юм бэ те? Жижиг улсын том өдөрдөгч байх хэцүү шүү. Бүгд найрамдах Монгол ард улс нь тусгаар улс бөгөөд хангалттай хүчин чадал бүхий зэвсэгт хүчинтэй гэдгийг Япончуудад мэдрүүлмээр байгаа юм. Би гадаад дотоод Монголыг нийлүүлээд өнөөгийн Монголоос илүү хүчирхэг улс болгож чадсан шүү. Мне очень трудно дать тебе ответ. Чамд хариу өгөхөд надад их хэцүү байна. Я не думала, что могу покинуть. Би бол Резен нутгийн хүн. И мой родной Резен. Орос орноос хол явна гэж төсөөлж байгаагүй. Таны эцэг улс төрийн гэмт хэрэгтэн гэдгийг бид олж мэдсэн. Олноогоо тэр би янг хичээж гагцаараа багтаан сэтгэлэн цэгнжээ ястай. Би түүхт алдчихад онцгийдэн болоо. Одоо энд байх надад хэцүү байна. Явахыг нь зөвшөөрөөч. Хэрэггүй дээ хайрт минь. Улс их орноо улс шиг улс болго гэж
Нам засаг чамайг энэ олон жил бэлдсэн шүү дээ. Чамд өөр сонголт байхгүй. Тийм бол та эргэц хэрэггүй маршлаа. Цар тахлаас үүдэлтэйгээр хөл хоройтой байгаа ч гэсэн уран бүтээлүүд бол хаасайг үргэлжилж шин судалгаа сонир сайхан гэд бас эрэл хайгуулаар дүүрэн л байгаа бах. Тэгэлгүй яг манайх чи одоо бас л нөгөө Алдар Толстойн Анна Каренина жүжиг сургуульд хийгээд дотоод хяналтаа өгөөд ер нь нэхэд бэлэн болоод ингэсэн байсан шүү дээ. Тэнд бол би Левний дүрд одоо манай Болд Эрдэнэ битээр дублёрдож ягаад хоёулаа сайхан бэлэн болцсон байлаа. Бас 3 сарын 1-нд нээлттэй хийх гэж байлаа. Тэгээд энэ хөл хороонд орцсон гэд бай. Би чинь соёл урлагийн сургуульд бас багшилтай шүү дээ. Хөгжим театрын жүжигчний 4-р курсын оюутнууд маань энэ жил одоо төгсөх байсан. Одоо шанар маань одоо яах вэ багшаа гэсэн юм л юм. Онлайнаар хичээл ороод. Тэгээд ялангуяа одоо жүжигчин бидний хувьд бол жүжигчний мэргэжлээр сурч байгаа хүмүүсийн хувьд бол онлайн хичээл гэдэг нь бас жоохон үнэхээр учир дутагдaltaй байна. Ялангуяа одоо 4-р курсын. За 1-2 курс бол гайгүй тийм ээ. 2 сарын 14-нд бид нар Ромео Жулиетийн мюзиклээ тоглох гэсэн боловч бас хаагдчихлаа. Энэ яраас скапины дамжигтлал гээд энэд би сонгодог энэд би жүжигийг тавих байсан. Ингээд чадахгүй болчихлоо ч гэдэг юм ингээд. Тэгтээ оюутнуудаа дипломын бичвэр гэж бас том чухал зүйл үүдэг шүү дээ. Энэ дээр нь одоо нэмэр болохын тулд одоо дандаа онлайнаар хичээл орж байна. Одоо лекцүүд оруулаад диплом бичгээд яадаг үлээ те. Одоо дүрийн задрагаа, дүрийн судалгаа гэж байх юм, жүжигийн задрагаа, жүжигийн судалгаа гэж байдаг. Гэгцрээ одоо тийм маягаар хичээл ороод байж энэ би. Таныг Свист багшуулаад бараг 6-7 жил болж байгаа гэж сонссон. Тэгээд магистр хамгаалаад гээд жүжигчин байх хэмнэл, багш байх хэмнэл хоёр бол шал өөр байгаа л дээ. Тэгээд та дээрээс нь өөрөө бас уур амьсгал донд нь буцалж өссөн сургууль. Анх би ардын жүжигчин Ламхуу багшийнхаа тус багшаар очиж, ассистент багшаар нь очиж орсон багш маань одоо өөрийгөө залгамжлуулж одоо амгаал намайг залгамжилж авчих хэрэгтэй гэсэн үднээс намайг дуудаад заашгүй хэрэгтэй эргээд. Тэгээд манай 15 оноо төгсөгчд. Буюу одоо манай хас ч бас уран бүтээлчлүүд тэгээд явж байгаа олон сайхан залуучууд байна. Миний анхны шанар гэсэн үг шүү дээ. Одоо манай Мишель, Жанчуу, Намагэл, Жери гэдэл одоо тэнд болж байгаа бас сайхан залуу жүжигчд байна. Эдгээр дээр анх одоо багшийн хайжууд дагалдаж эхлээд тэгээд дараа нь дахиад багштайгаа хамт нэг курс төгсгөөд энэ жил болохоор төгсөж байгаа энэ хөгжим театрын жүжигчний ангийг бол 4-р курсээс нь би яг бие дааж хүлээж аваад одоо ингэ төгсөх гэж байж байгаа. Боловч энийг айхтар өвчин гараад ингээд жоохон хүнд байдалд орсон байж байна. Ялангуяа энэ төгсөх курсынхан одоо зөвхөн манай суйсч гэлтгүү аль сургуулийн аль салбарын төгсөх курсынхан бас мэдээж 10 жилээ төгсөж 12 дугаар ангийнхан шиг гэдэг юм уу. Энэ төгсөх курсынхан жоохон хүнд дээр тусчих шиг байна л да. Гэхдээ одоо яах юм бэ чи дэлхийд даяар ингэсэн чи үнэхээр давалшгүй хүчин зүйл учраас одоо энтэй бүгд л одоо яг энэ дөрөм журмаа барьж маска зүүж өөрийгөө хамгаалж ингэж энэ айхтар өмнө арга гарахгүй бол нэг алдчих юм бол аюултай гэдгийг одоо Итали харууллаа. Америк одоо яг эд харуулж байна гэдэг юм уу те. Та өөрийнхөө дархлааг ер нь яаж дэмжиж чинь саяхан нөгөө жүжигч одноотой нэг турах челленж хийгээд байсан. Одоо ч нэг турах челленж хийж болохгүй болчихсон шүү дээ. Фитнес маань хаагдсан. Тэгээд яг өглөө босоод гар дээр сүнэх гэсэн таталт хийх мэгч гэдэг юм уу. Тэгээд одоо дулаараа би дугуй гунаад эхэлсэн байгаа. Дугуй унж төрөлн таарах гэдэг юм уу. Тиймэрхүү маягаар л байж байна. Одоо эдэн шуу шараад их дархлаад дэмжсэн дээ. Хүмүүсийн дархлаа дэмжих арга л ер нь одоо баг шинэ сонин мэдээлэл болоод байна уу яаж юм. 2017 онд амгаах урлагт хөл тавьсны 17 жилийн тайлан тоглолтоо Хязгааргүй орон зай гэдэг нэртэйгээр хүргэжсэн л та. Тэгээ тэр үед бол таны оролцож тоглосон кино, тайзны жүжигүүд гээд бүх уран бүтээлүүдийг одоо нэг дор бас багцалж хүргэсэн нэг юм дуутай, жүжигтэй, драмтай нэг юм сайхан тоглолт Монгол улсын соёлын төвөргөнд болж ирснийг санаж байна. Тэрнээс хойш бараг 3 жил өнгөрсөн байна. Дахиад уран бүтээлийн үүс, богц бол нэмэгдсэн байх. Тэгэд би тэр тоглолтыг үзээд ямар сэтгэл төрсөн бэ гэхээр таныг дандаа нэг тийм дурлалт залуугийн ер нь л дүр доногддог хүн юм байна. Тэгээ ер нь гэж бодсон шүү дээ. Тийм ээ, энэ залуу угаасаа анханасаа их л тэгдэл байсан. Тэр дурлалт залуу
хайр сэтгэлтэйгээл насны онцлог юм шүү. Тэгэл би ч одоо хэдэн оноос юм бэ? Норвегийн намтраад хүүхдийн жүжигээр Норвегийн аа болоод эхэлсэн шүү дээ. Тэгээд юу вэ чинь юу вэ? Норвегийн аа. Чи дэл одоо бодож эхэлж байгаа юм. Энд ч одоо аавын дүр тоглодог бас маань хэлсэн байж таа гэж бодоод. Тэгээд дараа нь манайхаас өгүүлэгцэн харж үжиг сэргэн тавьсан. Тэрэн дээр бас нэг аавын дүр тоглоод ингээл залуугийн дүр авдаг байсан. Нөгөө дурлал залуу байдаг гэсэн бол одоо биш аав арай өөр дүр авдаг. Балтармараа болоо явцсан тийм. Гэтэ яг манай балдаргын дүр өгч юм бол залуу эдэр үеийн болохоор мэдээж хайр дурлал тэр чинь маань орос бүсгүйтэй очирсан очрол ганцхан наастай биш байсан юм байлээ шүү дээ. Энэ бол нууц. Тэ ганцхан флототой биш бас өмнө ийм залуу байхдаа өөр бүсгүйтэй байсан. Энэ болохоор үнэхээр кинон дээр харна л та. Тэгээ одоо би хэдий 40 хүрсэн ч гэсэн дурлал залуудаа тоглосон хэмээрээ л байгаа шүү. Ер нь бол нөгөө жүжигчин хүний хувьд нүүрний дипаж гэж нэг дүр авах маш том хэрэгсэл байдаг л гэж. Манай амплуа гэдэг л те. Дадмал дүр гэдэг юм уу? Одоо нариуш одоо тэгшээ одоо нэг ийм хөдөртэй зөрхтөөд те. Тэгшээ яг таарсан дүр нэггээл жүжигчин дүрийг ингэ тэр бол буруу юм баг. Тийм болохоор манай нариуш нар аль болохоор намайг өөр дүр өгөх юм бол жүжигчин илүү өсөж хөгжиж задардаг байхгүй. Жишээ нь одоо манай талигаш баатарны өгч бол нариуш надад тэр Санчо Пансагийн дүрийг өгсөн би маш баярлдаг байхгүй. Тэр чинь надад хол дүр шүү дээ. Хот ноён жүжигчин одоо тэр чин тухайн үедээ бас урлаг судлаачдаас таны баг хамгийн өндөр үнэлгээ авч ирсэн дүр гэдэг юм билээ шүү дээ. Тэр чин бол одоо надаас бас нэлийн хол. Одоо чи хэлж шүү дээ одоо таны амплуа бол юм дурлал залуу юм сайхан залуу гэдэг үсэн бол тэр чин биш гахаачин тий гахаач нөгөө хэний гихотны солиотой гихотны зэвсэг ахсагч илж унаад явж яадаг энэ бүдүүн адуу ийм хүн тосгоны ийм хүн нэдвэр тэр ихэд намайг нэлийн задлсан байгаа байхгүй. Тэгээ 2017 онд Язгуур орон зай гээд яагаад энэ тоглолтыг хийх болсон гэхээр театр маань жил болгон одоо тий ахмад үе дунд үе залууийнхнаа хэлтий өөрийнхөө одоо ийм тайланг тавих юм болцсон олгодог байхгүй. Ингүүл яасан ингээд. Тэгээд энэ жил амгаа хийчүүл яаж яах гэдэг. Тэгэхээр нэг энэ хэлцээ орол дээр уран бүтээл хэлцгээж манай жүжигчд хэлцээдэг байхгүй уран бүтээл ангид. Тэгээд за тэгвэл би энэ жил хийе л та гэл. Тэгэл хийж үтсэн. 2000 онд театрт ороод 17 жил болоход энэ хугацаанд миний хийсэн бүтээсэн юу вэ гэдгээ ард түмэндээ тайлагнаад тэрнээсээ бүр маш сайхан урам авч одоо улам цаашаа ингэж явах тийм ич хүчийг уран зэрэг авсан байхгүй. Авсан тийм сайхан тоглолт болсон. Пара маань найруулсан болохоор одоо бүх талаас нь л ингэж одоо харуулахыг хичээгээд найруулагч гэсэн маш сонирхолтой сайхан болоод тэгээд сүүлдээ за энэ болохоор тэгээд ямар жүжигч нэг жүжиг хассан. Өөрийгөө өөрчлөхийг хүсвэл бусдаас содон байхыг шийдсэн бол хамгийн сүүлийн үеийн заг хурлаг сонголтыг хайж байвал Лорос бүдгийг зориорой. Бид таны хөлөөс толгой хүртэл бүрэн өөрчилнө. Лорос бүдгийг. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Перс тавилгын дэлгүүр. 2000 оноос гэж бодохоор өнөөдөр 20 он тий. 20 жил болсон байна. Драмын театрт яг 20 жил үнэнчээр зүтгэсэн тэр таныг татдаг нууц нууцсан одоо тэр шүншиг нь юундаа байдсан болоо. Дараагийн усны солиод төрсөн ганц охиноо өгөхгүй тулд өгчл таараа. Өсөн чимээгээ айцгаа. Хүүмэн сэрчих гээд байна. Уух усгүй. Сүудрэх модгүй үлдээсэн өвөг дээдсийн үйлсэг үйлчлэл дуусгаас хойш хоорондоо хэмжилдээр яах нь вэ? Хүмүүс бидэнд бие нэг сэтгэл хомс үлдчихсэн. Шатлаатай дарангуйч. Гэнийх чи миний залуу насыг үгүй хийд. Оршоо. Эс оршоо. Хэргийн учраа энэ үндэл байна. Омт гойрол доромжлолыг миний сэтгэл
олонтоо тавж ирсэн. Хувь заяандаа гомдогчдыг хувь сэлмийнхэн дор бүхий. Жек. Энэ хүмүүс чинь төмөрөө гараа явуулчихлаа шүү дээ. Хаашаа шиг болоо аа? Буфет руу явж байгаа биш үргэлжлүүлээ чай. Буфет руу. Тамна. Уга таавч хаачих нь вэ? Энэ жүжиг дуусахаараа болоогүй байна шүү дээ. Үргэлжлүүлээ чай. Гэхдээ бид өдрүүлэл байж та. Яг манай эби маань бол сайн нөгөө кино гэдэг тэрүүгээр хиймэр гэдэг маш том бүтээл хийсэн. Тэрүүгээр одоо гадагшаа татгшаа явах гэдэг утгаараа одоо театраасаа чөлөө авцсан байгаа. Одоо тэгээ пара боги бид гурлаа. Ингээл бүгдээрээ л 20 жил ингээд хоёр гүйцэтгэлээр театртаа тэр тусмаа одоо драмын урлагтай ингээд үнэлж зүтгэж байна. Жиггүй асуулт яагаад шүншиг ямар шүншиг байна гэж би өөр ардын жүжигчин жагдан би ламхүү гэж хүний яг гарынхан шив. Багш маань намайг баг нэгдүгээр курсээс ахвалаад миний одоо толгойд одоогоор компьютер бол хаард суулгасан байхгүй. Чи бол драмын жүжигчин, драмын театрт байх ёстой хүн гэж намайг одоо эрлэж хурцлж бэлдэж ингэж одоо зах зээл гаргасан бүтээгдэхүүн байхгүй би. Тэр үед чинь театрт бас оронтой олдохгүй хэцүү. Бид нар чинь 2 жижигхэн дагалдан цалинтай цалингүй гэж явж иж. Тэгэж эхэлчихсэн хүмүүс шүү дээ. Тэгээ 2000 онд манай ардын жүжигчин Бэрвагийн мөнгөд орж багш маань бооцоо гэж жүжигээр одоо манай пара багштайгаа хамтарч багшигаа тусч гин гэсэн үг шүү дээ. Багштайгаа хамтарч Наранбаатар маань бооцоо жүжигийг Баабархагаас зохиолыг аваад энэ жүжиг тавиад за энэ жүжигээр энэ театр гэдэг их айлын өндөр усыг авч явсан байгаа шүү дээ. Пара ганц чиг бид эхлээд. Тэгээ тэрнээс хойш бол үнэхээр одоо юу гэдэг юм би юу гэдэг хошуурлагаар явах юм бол надаас холж гэдэг юм уу би бас тэгж болж л одоо байсан л байх л та. Тэгвэл яг тэр багш маань угаас энд суулгацсан. Тэгээ тэрний төлөө явжсэн юугаа дипломын жүжиг гэхэд 2 жүжигээр хамгаалсан. Нэг нь харснаа хайрцдаг гэдэг шийлрийн Германы сонгодог тэрний Фердинанд гэдэг гол дүрийн бас нэг дуглалт залуугаар хамгаалж байсан. Нөгөөх нь Бродийн зохиол Шагжин Сэтэнгийн Будамшуу гэж жүжигийн Будамшуугийн дүрээр 2 гол дүрээр хамгаалжсэн байхгүй диплом. Тэгэхэд манай багш хэлжсэн одоо маскын баяр магнаа авторчныг ангишүүд магнаг бол заа юм хошин чиглэлээр явах. Яг болохоор хөхтэй чи гээл бас ингэжсэн тэргүүрээ магнаа маань бас хошуулгаас одоо өөртөө хазаалгүй 2 гүйцэтгэлээр өдөө хүртэл явцсан байна. Тэгэхээр одоо чи бодож байгаач яг манай багшийн заасан замаар л багш явсан байгаа шүү. Багшийнхаа заасан замаар л ингэж явцгаасан байгаа хөө бид нар. Тэгээд манай ингээм Бат төмөрөө бас надтай адилхан 2000 онд театрт орсон өдөө хүртэл ингэж байж байна. Театрт бас та нарыг татах нэг юм байгаад байна тий. Тийм одоо манай хүмүүс хэлдэг чинь янз янзаар хэлдэг. Театр бол гарч чадахгүй харт тамхи гэдэг байхгүй юу? Зүгээр муугаар ярих гэдэг тийм ээ. Тэртээ хоолын одоос цаацрах гинэн туя оролцлоо хондэхи гигүүлдгийн адаа Улсын өнгөрөх онжидий хамтдаа тулж яваа та нартай оргилон сэтгэл зүрхнийхээ үгэн өргөж байна бид бүхэн жүжигчин театрт байж байгаа гараад явсан хүмүүс бүгд театрт хайртай дүү хизээч эргэж театрыг нойломдгүй хизээч театрыг муулдаггүй. Үргэлж театрт орж ирээд ихээр бараг театрынхаа тайзнаас нууцаар айцсан авал гардаг байхгүй. Тийм болохоор тэнд нэг тийм үнэхээр их том шүүшиг байна. Тийм сайхан зүйл байдаг учраас бид бүхэн ингээд өдий хүртэл
цалинтай цалингүйг эхэлчихсэн үү гэж бодлоо. Би болцсон байсан тэгт чинь. Оюутан багтаа болсон шүү дээ чинь. Тэгээд ихэнх хүүхдтэй болцсон, өөр гисэн байр хөрөнгө хадмын хаяа байжсэн мөртгөл тэгэл өөр жишээ хазаагаад явчихаар байсан шүү дээ тэр үед чинь. Дөнгөж 2000 он гэдэг чинь өөр 8 хийгээд явсан ч боломж байсан. Эсвэл өөр урлагийн өөр цал хаашаач ороход боломж байсан юм шиг тийм. Тэгэхэд үгүйгээл зүтгсээр юм байгаа л гэсэн тэгэхээр тэгэл яалтчгүй драмын урлагийн хүү юм даа л гэж бодож шүү дээ. Хоёлаа дэлгэцэнд нэг яриа үзээд тэгээд яриагаа үргэлжлүүлээ. Шавьдаа энэ синий телевизийн алганыхын нэвтрүүлгээр орж байгаа баяр хүргээд уран бүтээлд нэг амжилт хүсье. Хүүхдүүд донд нэг тийм онцгой хүүхд байдаг шүү дээ. Тийм хүүхд ирж исэн. Тэгээд ангийн дарга хэлгэсэн. Бас зохион байгуулах чадвартай хүүхдүүдийг нааш цааш нь наацаана гэд удирдах янз янзаар нөгөөдөлөг хончих нь л да. Тэгээд тэрийг бодоод ангийн дарга хэлгээд 4 жил ангийн дарга байгаа төгсөн. Тэгээд би за ер нь одоо скул кинонд актив театрт байх ёстой хүн гэж бодоод ер нь тийш нь л оруулах ёстой юм байна л гэж бодоод өөрөө нөгөө хүүхэд юм чинь Эрдэнэ сантаа очсон байж нэг утассан. Чи юугаа хийж байгаа бушуу ирчи наашаа ор. Наашаа драмын театр руу ир гэж ээж. Тэгээ мань хүн ирсэн харин тэр үед мөнгө торж тэр бооцоо гэдэг жүжигийг найруулад тэгтээ драмын театрт ороогүй байхад нь тэр жүжигийн оройлд аваад тэгэл одоо драмын театр руу хөл тавих эхэлнэ одоо эхэлсэндээ Амгаланбаатараа өөрийнхөө дэргэд туслах гişээр аваад одоо 7 сахам жил болоо да. Тэгээ өнгөрөх жил 2 дахь анги битгэр 19 он төгсгөөд туслах гişээр тэгээд магистрийн хамгаалуулаад жинхэнэ багш болгоод хөгжим тарамыг төгсөх ангийн анги удирдсан багшаар агаад би одоо багш хүний хөвд гэдэг юм уу энэ шав маань урлагт байх ёстой хүн гэдэг үднээс ч бодсон аль ч талаас бодсон өөрийг бас хөгжүүлэх цааш дэвжүүлэх манад багшлна гэдэг чинь хүүхдүүдэд бас олон жил нэлээд сайхан дүрүүд бүтээгээд драмын театрт 17-8 жил жүжиглсэн ийм хүүхд чинь оюутнуудад хэлэх юмтай гэж бодож тэгээ одоо багш болгоод багш хүн гэдэг чинь бас өөрийгөө хөгжүүлнэ, хүнд хэлэх юмтай хүүхдүүд юм хэлэхийн тулд өөрийгөө хөгжүүлж юм уншин, мэднэ, өөрийгөө хөргөзөөрийг тэлнэ л гэсэн үг л дээ. Хайртай шиг байлгах уу. Тэгээд зовлон жиргалын чуулалт хичээл явлаа. Тэгээд өөрт нь би их тийм чиглүүлж авдаг л да. Тэгээд заримдаа миний сансанд хүрэхгүй өөр хөргөнэ мань хүн чинь. Тэгэхээр загна. Тэгэхээр ойлголоо багшаа надад ингэж хэлж өгөх танаас өөр хэм байх юм тэргээл тгийг сайхан хүлээж авдаг. Манай баяр нэг юм яриг бэлдсэн байлаа. За миний багш чинь бол үнэхээр одоо шавнырынхаа тал одоо төгсгсөн шавныр нь бүгд багштай үнэхээр хайртай байдаг. Зургийн амралтаар очиод аав ээжтэй очиж хөвтчихгүй юу. Тэгээс гү чи юу хийгээд байгаа гэдэг би чи ирээч гэх нэг гэрлүүнд ярьсан чинь тэгэж сумын төв рүү орж байгаа нэг гэрлүүнд ярьсан чинь нэг тэгжээс тэгж загнуулаад тэгээд ирж ирсэн яг үнэн л дээ. Эзэнгүй айл дээр гардгаас бол шал өөр хүн шүү дээ тий. Эзэнгүй айлын бүдүүн эмээ чи шал өөр хөх чинь. Одоо хүү хай тэр минь хааны он чим хааны он хаана яаж яа ийж гэсэн хүү хай бүгдийг төгсгөр гаргаал багш нар одоо багшийнхаа эн чинь гараас нараа явчихсан шүү дээ. Тэгэхэд л араас нь ингээл одоо юу гэдгийг манай Тэмүүжин идэр шүү дээ одоо эмоцийн тэд нар байнгын тоглолтондоо өрн тэгээ тоглолтын үсчээ дараа нь замчин дандаа Тэмүүжин дандаа их төст байхаас нь ахуулаад хилдэг байсан гэж байна. За ингийн шүү чигээл замчин багшийнхаа үдээс хилдэг ч гэдэг юм уу. Үнэхээр одоо их хүний тэр сайхан сэтгэл бол миний багшд бол ингээд агуулж яддаг буцалж яддаг ийм сайхан хэлтэй. За амгаа минь чи түргэн нааштай шүү төрүүлж дуурдаг шүү чи ингээл намайг л хэлнэ одоо сая хэллээ шүү дээ. Заримдаа санаа нөхөхгүйгээд заримдаа би чинь бас пактлаа шүү дээ. Ирэх хүн чинь тэгэл
Яа би юу болов ингээд тэгэхээр яг хөө би дөрөв дугааргаар ингээд үгүй чи би чамд хийлдэхтэй чи битгий дөрөв дугаарч битгий огцсон мааш гаргаж чи огцсон зангаа чи дарж явж залуу ах чи би 20 эдтэй 30 эдтэй хот бол ширүүнд байлаа шүү дээ. Ер нь бол одоо ч бас 40 гараад ирэхээс бас гайгүй болт юм байна. Чин ширүү үед төрж өссөн хүүхэд шиг гэдэг шиг. Тэр болгон дээр л да огш минаас жинхэнэ даажаах төсч халтрахт минь одоо босгож ирсэн тийм л. Босгож явдаг өдөр үрж байгаа тийм үнэтэй амин их сайхан багш. Багштай үнэхээр хайртай. Бүх шанар нь багшаараа үнэхээр хайрлаж хүндэлж явдаг. Амгаахныг сонин төгсөн ярилцлаганда та хэдэн онд тайзан дээр урлаг төгөл тавьсан бэ гэж сэтгүүлч асуусан чинь цэцэрлэгт байхдаа 86 онд гэж хариулсан байсан. Би тэр хариултыг хараад одоо баг урлагийн жилийн тооцох юм бол 34 5 жил болж байгаа юм байна гэд инээжсэн. Тэгээд нөгөө цэцэрлэгт байхасаа л ерөнхийдөө тайзан дээр гарцсан нүүр хагарсан юм жаал байжээ гэж бодогдоод. Юу нэгдүгээр ангиас хөгжим бүжгийн дүн зургууд орсон шүү дээ. Хийлийн ангид ороод. Гэвч ерөөсөө тэгэл 6 талаас эхлээл урлагтай холбогдож явсан. Яасан гэхээр миний би чи олон ярьж байсан л да. Миний өвөө ч өөрөө урлагийн хүн байсан байхгүй. Тэр өвөөгийнхээ гар дээр өссөн болохоор тэгээд ерөөсө төрөөл урлагтай холбогдсон гэсэн үг байхгүй юу. Тэр өвөгийн мэн л одоо юу авьяас надад өвлөгдөж ирсэн болов гэж боддоо шүү дээ. Тэгээд би чинь гитар тоглодог. Төгөлдөр бас муухан тоглоно ч гэдэг юм. Тэр чинь төгөлдөр өрөөдөр чинь болохоор хөгжим бүжгийн хичээлээр аваад. Тий. Хөгжим бүжгийн суурь маань. Би тэгээ ингэдэг. Манай Баатар авшиг гэдэг байсан. Чи ч одоо бидний дунд хамгийн хөгжим боловсрол өндөртэй шүү дээ чи. Хөгжим бүжгийн бүтээгдэхүүн чи гэдэг. Өө багш юу нэг чи 5 дугаар анги төгсөөд хөгжим бүжгээ орхисон шүү дээ. Тэр ямар амтан чи чинь усхийг дооноттой хамт заадгсан юм байгаа шүү дээ гэж анханаад хэлжсэн байхгүй. Тэгсэн чинь нэрээ тийм шүү. Би усхийг анх дооноттой зэрэгцэн заалгаж ирсэн болохоор бас энэ жоохон хөгжмийн боловсролын суурь байдаг юм удаа л гэж боддог шүү дээ. Одоо асууж болох үгүйг мэдэхгүй л байна л да. Өвөөгийнхөө шарлын дэргэд та амлалт төгсөн юм байлаа шүү дээ. Би маш сайн жүжигчин болно гэдэг. Тэр амлалт шарил дээр нь одоо кино шиг тангалж ингэсэн ч байхаа зүгээр би өвөөгөө алдчихад яг намайг 8 дугаар төгсөх үед нас урсан юм байхгүй. Тэгэл би ер нь таныхаа мэргэжлийг одоо уламжилж явахлаа гэж өөртөө хандгаалсан байхгүй. Тэрийг байхаар манай сонины сэтгүүлч маань жоохон баяжуулаад шарил дээр нь тангалсан гэдэг гарч ирсэн байлаа тэр аймаараа тий. Кино юм аа. Надад одоо ч баг ингээ харагдаад байна л да тийм. Өөртөө дотор тангалсан. Тэгээд шарил дээр нь уйлж хатаад би бодож ирсэн байхгүй. За одоо би өөх юу яа. Тэр үед чинь би бас нэлээд Бахтаргийн нэлээд тийм сэхлэх хүүхдүүдийн нийгмиг болцсон бас жоохон пакталцсан үе байсан. Яаж яхад тэр үед одоо ганц төвшүүлж байсан өвөө маань өвд болцсон. Тэгээд эмээтэй үлдчихэж байгаа байхгүй. Ээж аав нь хөдөө хаалгаа юм чинь. Тэгэл шарил дээр нь уйлж хатаад би бодсон байхгүй. Түүнээс нэх ер нь бол өсвөр насны хүмүүжил яг өвөө эмээгийн гэрт өрнөсөн үү? Тэгэлгүй яа тийм. Ерөөсөө төрөөл өвөө эмээ дээр эсвэл хүүхд яасан гэхээр надад намайг төрөхөөс өмнөхөн миний ээжийн хамгийн бага дүү нас урсан юм байл л дээ. Тэгээд тэр өвөөгийн маань хамгийн бага хүн гэсэн үг шүү дээ. Тэгэл тэрний маань сүнс ирсэн гэл намайг ээжс булаагаад авчихсан юм байна. Өвөө эмээ дээр өссөн хүүхдийн ер нь хүмүүжлийн онцлог юу байдаг бол? Гэхдээ яг хуу их уухийн сэтгэлтэй байдаг юм шиг байгаа. Бас жоохон ихтэй болдог. Тэгээд хамгийн гол нь нэлийн ирэхэд байхгүй их дураараа. Тийм болохоор чинь бас нэлийн ирэх байлаа шүү дээ. Миний өвч бас 7 8 кинонд дүрээ бүтээсэн. Гэхдээ яг хуу тусах дүрүүдтэй л дээ. Тэгээ хөдөөгийн театруудаар их явж хөдөөгийн театруудыг хөл дээр босгосон хүмүүсийн нэг байхгүй. Ховдын театр, Улсын театр, дунд говийн театр, Баян өнгөрийн театр гэл. Тэр үчи одоо социалистийн үед чинь тэгэл баригад биш томилтоор явж байгаа шүү дээ очиж. Тэр театрын ажлыг босгож ирээд явуулдаг байсан. Тэгээд насанд гарсан хүн байсан байхгүй. Тэгэл би ер нь 8 дугаар ангиас хойш би эргэлт буцалтг бол шийдсэн гэсэн үг байхгүй. Тэгээд 9 дугаар ангидаа би ч нөгөө сахилахгүй хөтлөхөөр өстөө орж морч чадахгүй матахгүй гэл багтлаа. Тэгээд ээж авдраа очиод Төв аймгийн Эрдэнэ цантад. Тэгээд Эрдэнэ цантад 10 дугаар ангид төгссөн шүү дээ. Тэгээд конкурс өгөөд. Намайг яг конкурс өгөхөд бол талигаач Улсын гавь жүжигчин Лаасрын багш маань мөн миний тайзны ярианы багш Улсын гавь жүжигчин Мэгүр багш хоёр намайг
анх шалгаж авсан юм баг. Тэгээд би чинь классрум багшиншаа болох юм байх гэж бодоод намар ирсэн чинь ламхуу багштайгаа уулзсан да. Тэр үед чинь жинхэнэ нөгөө эзэнгүй айлын бүтэн юмээр дутцсан. Одоо юу гэдэг амдын эрдний айхтар хадам ээж ярил мэддэг тийм харвас юм ааштай барин төгтөө хүн бахар анги руу орчихгүй. Тэгэл айгаал одоо яана амар хүний ангид орчлоо ш. Тэгэл манай ангийнхан жоохон соорондоо жоохон ярилцсан яана манай. Тэгсэн чинь харин ч тэгж орсноор зөвцсөн. Хамгийн сайн багш нар очсон. Тэр үед жүжигчин багш байхгүй дандаа найруулагч хүмүүс багш байсан. Тийм бахад ганцхан жүжигчин багш байсан манай ламхуу багш байсан байхгүй. Тэгэл орсон да. Тэгэл ангийн дарга болоо. Тий. Сая энэ дэр хийж янз янзын аргаар ивдэг гэж штий. Ивдэг гэсэн юм шүү дээ. Арай хондог гэж хэлсэн. Арай хонхон ч юм байна. Гэтэл гашгичнаа гэсэн чинь. Тэр нь ингээ ажид хахад манай багшийн сонгосон ангийн даргаар айгүй мундаг явдсан шүү дээ. Одоо манай тэр Тэмүүжин ч юм уу ангийн. Эмоци темкач юм бас ангийн даргаар байсан. Тэ нөгөө жүжигчин хүмүүний бас нэг мэрэгжлийн онцлог байт юм шүү хаа нөгөө жүжигч чинь ерөнхийдөө баг нөгөө ажлын судалбар нь хүн судлал штэ. Тэгэхээр хүн судалж байгаа хүмүүс бол хүнийг нэлээд сайн таньдаг юм болов уу гэж боддتي. Амгаахын бас нэг хөөрхөн дурсамж байдаг. Та ч одоо нэг хайрын дууч шувуухаа байсан юмдгүү да. 10 жил тахта 5 дугаар сургуульд 7 дугаар ангиас хойш юу гитараас салхаа байсан л нэг хэсэг 6 7 дугаар ангиас. Тэгээд бидний үед ч одоо хийдэг юм тэр байна шүү дээ. Орцонд ч юм уу гадаа саатанд биситгэнд гитар тоглож байгаа. Тэгээд би ч нөгөө хэлээд шүү дээ. Усад доо тэр хоёроор суурь тавьсан гэдэг шиг. Тэгээд нэг жоохон тийм өгөгдөл байсан юм аашаа бас жоохон ай зохиочдөг. Тэгээд бас нэг нот мэддэг болохоор нот холбоод ч гэх юм. Тэгээд гитар дээр нот холбоод ингэ ай зохиодог. Мундаг шүлэгтэй тэр доонууд нь амараа. Би нэг дээр ретро аккорд гэдэг гитартаа нэвтрүүлэг байдаг шүү дээ. Хөгжим тоглолтыг тэрэнд ороод тэрний хөтөг цал үйтээс хөтлөө хөрлөж 7 дугаар ангида хөрсөн сэтгэл минь дулаацлаа мулаастай гэсэн үг зохиосон байлаа шүү дээ. Хөрсөн сэтгэл минь дулаацлаа. Хонгоч чамаахаа би ч юм бодохоор хөрсөн сэтгэл минь дулаацах юм байл. Тэгээд 7 дугаар ангийн хүүхд ёо тэр сэтгэл мэтгэлээ хөртөл юу ч хийж явсан. Мэдгүй тэгээд яг толгой холбоол тэгэл тэр чинь нэг уран зохиолын ном их уншдаг чинь бас юу л да тэр чинь шүлэг бишнэ гэдэг чинь 5 настайд би уншиж сурсан юм байна. Тэгээд уншиж сурахтаа сураад тэрнээс хойш номтой өдөө хүртэл нөхөрлж байгаа юм л да. Тэгээд тэр чинь нөгөө жоохон дахин задарсан үг гэсэн үг шүү дээ. Ном уншдаг үг чинь тийм болохоор л тэр 7 дугаар ангид байхдаа хөрсөн сэтгэл дулаасан тий. Уймэрхтээ өөрийгөө бүзимлээж үннийг нүдмэс таньдаггүй аргадахдаа над руу битгий хараач алдаа ухаард байж дээ хайртай чи намайг сонсооч зүгээрд минь ирдэг шүү чи миний анхны хардурдаа бишгэсэн чи намрын үдэш чамтайгаан танилцаа навчис хайсан годомжаар явахта гарч ирихээ сараг харж гарин үгээ хийж явахта гагцсадан гэдгийг гарин бичний мэдсэн би хартими намрын сэрүүмара хотоор бахан тэмдээ хайсхан байхгүй бохороо ганцхан бах ихтэй соёлын төгнө театр содонг баян гол Чингис ресторан сансар телевиз баян хөшөө удаа хваран цагаан хваран улсын цирк драмын театр орох газар би болсоо гэжтэй. За би таныг гитараа авчрах даалгавар өгсөн байгаа. Та бидний хүсэлтийг биелүүлж гитараа авчирсан болов уу? 7 дугаар ангийн дуунасаа дуулах уу? Одоо нэвтрүүлэгт сүүлийн үед өрсөн зочдоо зэрэтэлж байхгүй тэгээ үзэгчдтэй бас нэг гоё дуу хуур, entertainment гэрэл гэгээтэй дурсамж үзүүлэе гэж бодоод гитар тоглодгийг гитараа авчраач, ятга тоглодгийг ятгаа авчраач гэж суудаг боллоо.
өөрийгөө өөрчлөхийг хүсвэл бусдаас содон байхыг шийдсэн бол хамгийн сүүлийн үеийн загварлаг сонголтыг хайж байвал Лорос бүдгийг зориорой. Бид таны хөлөөс толгой хүртэл бүрэн өөрчилнө. Лорос бүдгийг. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Перс тавилгын дэлгүүр. Гитараа авчирсанд баярлалаа. Таны яг нөө өөрийн зохиосон урын санд ер нь хит орчим уран бүтээл байдаг вэ? За 10-15 дуутаар нэг цомог гарч хэмжээний юм байгаа хөө. Би бас боддөө л зөвхөн өөрийнхөө зохиосон дуунуудаар тий. Тэгвэл сингл диск гарчихсан. Манай хамтлагч одоо бас юу шүү дээ. 2 цомогтой шүү. Хайрын дурсан бүсгүйч хамтлагч 2 цомогтой. 2 нэг нь бүр мюзикл тоглолт. Хамгийн анхны тоглолт бол хайрын дурсан тоглолт байна. Нөгөөх нь бүсгүйч хамт гэдэг 2 том тоглолт юу би бас хийсэн. Та дөрвийг бас маш олон жилийн дараа дөрвөлнгийн дуулахыг саяхан нэг арга хэмжээндээр харах бас их гоё харагдаж байна. Сайхан байсан. Гоё байлаа шүү дээ нөгөө. Дандаа одоо орцны дуунууд бас ихэнхийн шинээр хөгжим найруулгатай дуулсан болохоор ч тэрөө манай үзэгчдэд та ямар бүтээлээр айдууны гიშгэн цэнхэр хадаг өргөх гэж байна вэ? Юу айлдаа тэр ярьжсэн би тэр нөгөө хөрсөн сэтгэл дулаасдаг дулаас усан дууныхаа ганцхан бадгийг зүгээр. Тэр бас хөгжилтэй шүү дээ тийм ээ. Шүлгийг би өөрөө зохиосон шүү. Би хүш болоод байгаа гэдэг шиг за. Хүслэндээ оргилж чамаагаа бүхнээс илүү гарлаж явъя Арухан чамайг мөрөөдсөн азгүй бичээ ганцаар хоцрорлоо гонгор чамайгаа бичээ бодхоо хөрсөн сэтгэл дулаацах юм да тэр ганцаар хоцорчоод хаягдаж үлдчихээ тэгээд сэтгэл хөрцөн шиг юм л да тэгээд хаяада ботхоор хөрсөн сэтгэлд бас тийм үү да тийм утгатай юм байна ш тэр яг одоо ингэ үг нэг үрсэл сансан чи тэгээд аюул бол бас баг тойргууд хавьда хийт болсон ч байх магадaltaй гэж манай тойргийн найзууд манай ангийнхан бол янзын зүгээр бид нар одоо сүүлийн үед ч одоо нийлхэ байж тээ бас гитараа барихгүй их удчих юм да гитараа бариад тойргийнхоо эднээсээ суухад бол зүгээр миний аагаар ихсэн бүх дуу дагаа шүү дээ манайхан бол бүх дуу дагаал дуулна амар дуутай юм чинь. Тэр үед одоо New Kids on the Block гэдэг хамтлаг эд хит байлаа. Тэнгүүд бид нар өөрсдөө Монгол Kids гэж нэрлэлсэн заа. Монгол Kids. Тий, Монгол Kids гэж байна шүү. Амар хөлтөд дуу бас зохиож яриад тэр жоо рок талдаа. Юу лээ? Ахууч тавитатдаг гэсэн хүн алж хүрээ таалгахгүй охин найрч зодоо хийдэг ч гэсэн юу ч амар бодож хамаагүй бас халж болохгүй мэй охин найрч зодоо хийдэг ч гэсэн ондоо бид нар юу ч хийхгүй тийм Тэгмүүд араас нь бакаал нь киц яаш орцсон ч тийм наа. Тинэ бид баг торгийн хөвгүүд гэх үү? Торгийн боссууд юу л торгийн боссууд гэлөө яа тэгж авдаг гэсэн. Жишээний тэгэл орцсонд чинь орчны акустик ямар гоё гэж нэрэ гитар тоглохоор түүхстэй янз бүр. Тийм болохоор тэр гоё дуунууд гарсан байхаа ер нь бол. Тэгэл манай байрныхын сүүлдээ манай байрчин ганцхан орцтой 5 давхар 30 айлтай тийм хүмүүс бас яг 5 дуусах хартлаа. Тэгээд анх бол орцоос хөөж мөгөл загинж бид сүүлдээ надтай илэрж байгаа ш дийлдэхээ очиж байгаа юм чи би. За тэр амгаач оролдог эхэлчих гээл. Тэгээд орцны ингээл 2 дахь цонхны дэд давцсан дээр сууж байгаа л дуулна. Байрныхаа ах нарын ерэн дагж би гитар тоглож сурсан л да. Манай өрөө төмөөгөө ах байдаг. Тэр маань бас өөрөө бас ая зохион, шүлэг зохион, дуу зохион. Тэгэл тэр ахын халдварнууд тэгсэн алдсан юм шиг байна. Тэгэл нэг доод ангийнхан чинь амгаахаа гэж
огт чинь. За хоёлаа үзэгчтэй ямар үзэгчтэй зөвлөд. Тэр үед чинь одоо юу гэдэг тойрогт зохиогдсон дуу, микрт гарсан дуу ч гэдэг юм уу. Тэгэл 40,000 ч гэдэг юм уу. Тэгэл гитартай хүмүүс чинь тэгээд нэг нэгэнд аягүй орцоор дамжиж энэ дуу тарж хийд болдог гэсэн юм шиг. Тэгээд FM гэж баг байхгүй шүү дээ тийм. Монголын радио байгаа юм чинь. Тэгээд Монголын радио төвчүүлсэн юм уу тэр ороод хийд болдог гэсэн юм. Ямар ч дуу байсан. Тэндээс одоо би одоо номин талс хамтгийн анхны үүсэл номин хамтлаа шүү дээ тийм ээ. Тэрний хэдэн дуранд очин аягүй хийд байсан юм аа. Одоо тэр талигач усан 10 гээд залуугийн зохиосон. Тэрний дуунаас би дуулаа төхөө. За тэгье. Миний үеийнхэн бол бүгд сайн мэдчихэж байгаа нэг бол. Цогцол гэрэлтийн харнуудаараа чих танилцаа. Илдэг даруй ашаараа чи намайг ивэж очиг бүдгхэн харийг минь дүл болгон бадраач амьдрал хайр дээр тогтдог юм гэж чимэн шивэнсэн онцлж хэлсэн үгийг чинь атан дотунгаа нэгэн толдох амьдралдаа зүгшгэж явъя Авин охин, ээжийн охин, миний хайрт чамаагаа чин сэтгэлийн угаасан би дэдэж явъя Амьдралын бэрх цамыг чамтайгаа хамт тулаа Ядарч зүдэрсэн үедээ би биеэ түшээ Алтан үсихээ Дундуу ирсэн айлгэр болый хоёулаа Алтан дэлхийн наран дор хансан жаргая Алг үрсийнхээ дундуу ирсэн айлгэр болый хоёулаа Алтан дэлхийн наран дор хансан жаргая Баярлалаа. Зэрэгтлээ байхгүй. Харин за энэ дуу их гоё дуу байсан юм аа. Юу манай хамтын зүйл дуусан энэ дуу ч юм болохоор нөгөө уучлал хайрлан дуу шүү дээ. Тийм. Тэгээ би дараа нөгөө номингийн номын хамтынх нь одоо төгсгөөтэй уулзаад байсан чинь надад ч хожимдсан гимшил гэдэг шүү дээ. Нэрийг гэдэг гэж байгаа байхгүй. Бид нар болохоор өөртөө мэдээ уучлаарай хайртан гэдгээр нэрлэлсэн байгаа байхгүй тий. Уучлаарай хайрт минь чи намайг Уйсан сэтгэлийг ойлгож харлаачтай чимээ хайрт минь харсан сэтгэлийг ойлгож За баярлалаа. За одоо ингээд таны 7 дугаар ангийн үе гэхээр чинь одоо баг ингээ бодонгууд 90 он болчиход байгаа байхгүй тийм. Тэгээд тэр үеийн 30 жилийн өмнөх дуунуудын үгийг ингээд яг бадгаар нь бүтнээр нь санаж ийн гэдэг бас их гой санагдлаа. Яасан гэсэн чинь нөгөө сүулт хүмүүс ингээд байгаа штэ. Шинээр гарч байгаа дуунуудын аяыг мэдж байгаа ч гэсэн үгийг нь бол мэдэхгүй байна. Караокед орсоор байгаад ингээд дуу чийжлэгээ болсны муу зан ингээ хүмүүс яриад байгаа штэ. Гэтэл энэ орцны дуунууд гэдэг бүр ингээд дурлж исэн, сонсож исэн, дуулж исэн хүмүүстэй яг ингээд тэр чигтээ байж идэм шиг байна тий. Сэтгэл тоногчсон зүрхэнд одоо хязгаарч мартагдахааргүй тийм л дуунууд болсон байна л да тий. Тархинд бүр хаарданд чиглэлтэй суудсан ч гэдэг юм уу. Нэр тийм ээ тий. Сая би үгийн бүгдийг маш сайн мартахгүйгээр дуулчих чинь. Харин тийм. Тэгээд бас жүжигчдийн нэг онцлог байгаа хэл та. Монолог тексттэй маш их ажилладаг. Ер нь бол үгтэй ажилладаг тий. Тийм болохоор энэ цээж сайтай байдаг шүү дээ жүжигч чинь. Тэр одоо бүтэн жүжигийн үгийг одоо цээжилж гардаг. Манай ганц цэцэг бол одоо цээж мангар сайтай шүү дээ. Хитэн уншаар цээжлэн. Магтагддаг байхгүй бүр найруулагч нарт үнэхээр цээж сайтай шүү гэдэг шиг. Тийм нэрээс би сая чамд хэлгээл анзаарлаа шүү дээ. Сая одоо цоглог гэрэлтэх гэдэг дууг яг үгийн бүгдийг санаж шүү. Та одоо жүжигчнийхээ хувьд ирээдүйд байгаа карьертаа яг ямар дүрийг бүтээхийг хүсэж байна? Дэлгэцэнд болоод тайзанд. Мөхөс жүжигчин бид ч юм уу тэгээд найруулагч чинь. Оноос нь
олгосон дүрдэл одоо ямар ч төр байсан одоо бүтээх ёстой, ажиллах ёстой. Тийм болохоор би яг тийм юм дүр гэмээргүй байна. Одоо би бас одоо юу гэдэг 40 хүрсэн 4-өөс ат гэдэг шиг одоо 20 жил театрын тайзнаа тоглолоо. 20 жилийн туршлага. Тэгээд юу гэдгийг одоо юу гэдгийг банкын бэлтгэлтэй байдаг. Хүний хувьд бол ямар ч төр ирсэн одоо имиж авахгүй барьж авч барилдана гэж боддоо шүү дээ. Найруулагчаар өөрийгөө сорих хүсэл байна уу? Найруулагч гэхээс илүү одоо би багшилж байгаа хүний хувьд ч бас одоо юу гэдэг хажууч хийх ингээд бүтэн болгож ингээд гэдэг утгаараа бас жоохон найруулагч юу байгаа. Тэгээд би магистраа угаасаа найруулагчаар хамгаалсан шүү дээ. Магистраа хамгаалцсан байгаа. Тэгвэл найруулагч бол одоо төрдөг юм уу? Тэгэхээр төрдөг юм гэдэг одоо манай пара баатар нөөч гэлтэй төрцөн найруулагч нар байна шүү дээ. Тэдний хэмжээний бол одоо очих гэж хэлж байхгүй гэж одоо үлийн зөвшөөрж байна би. А гэхдээ мэдээж өөрийнхөө хэмжээнд одоо оюутнуудынхаа хэмжээнд ч гэх юм тийм бол байгаа. Жүжиг бол найруулж байгаа. А тэгээд мэдээж бас одоо дурын дураа кино найрууллаа гэж хүмүүс загнаад идэх юм байлээ. Тэгвэл бас кино найруулж үзчихсэн хүний хувьд бас жоохон найруулж юм цуглцах байхаа л гэж бодож байна. За баярлалаа. Тэгээд манай нэвтрүүлгийнхэн одоо сүүлд урж байгаа зочдтой бас даалгавар биелүүлүүлж нэг жоохон хөгжилтэй зугаатай байдлыг үүсгдэг болсон. Тэгээд танд зориулсан 3 даалгавар байгаа. Та өөрөө уншаад гүцэтгэнөө. Амгаахыг бас нөгөө хамтлаг дотроо гэж байгаа шүү. Одоо драм 4 гэдэг хамтлагаар бас хүмүүс их сайн мэддээ шүү дээ, тий. Хамтлаг дотроо хамгийн хөгжилтэй нь гэж би боддөө шүү дээ. Маазуул бүгдрэл маазна шүү дээ. За одоо яг дэлгэц рүү анхаарал хандуулах юм би. Тий. За тэгээд нэгдүгээр асуулт ингэж байгаа юм шүү дээ. Та хэрвээ эмэгтэй байгаад тэд таны зэрэг болжоонд өрөхөд та энд нь шүүх байсан бэ? За. Тэгээд эрэгтэй хүн гарч ирэх юм аа та тий. Үүшээ миний муугрунаас гарч ирэх юм шүү дээ. За ингээд Монгол улсын төрийн соёрхолт найруулагч Наранбаатар, найруулагч, продюсер Эрдэнэ, Улсын Драмын Эрдмийн театрын жүжигчин Болд Эрдэнэ гэсэн одоо зочны маань 3 эрхэм найзынхын зургийг манай найруулагч дэлгэцэн төгссөн байна. Та эмэгтэй хүнээр өөрийгөө төсөөлөөд энэ 3-ын болзооны урлагийг зэрэг авчээ. Ямар гомо юм асуулт юм бэ гэсэн. Тэгээд одоо манай гуравт чинь бол эмэгтэйчүүд бол янз хуваагддаг шүү дээ. Зарим нь Наранбаатар найруулагч гоё, зарим хэсэг нь ИП ахгүй, зарим хэсэг нь боог ахгүй. Тэгээд би хэрвээ эмэгтэй байсан бол хэнийг яах байсан гэж бодож өстөнд үзээгүй юм шүү дээ. Ягаад гэхээр надад тийм сэтэл, надад тийм юу байхгүй учраас ойлголт байхгүй учраас за би боогийгоо өрнаа. Гэхдээ мэдгүй одоо би боогдгаа арай илүү дотн болохоор гэж нөгөөдөөсөө илүү дотн болохоор тийм болов гэж өвдө бодлоо шүү дээ. Сая зүгээр тэгж орж ирлээ. Дотны хин нэг найз руугаа одоо залах гэвэл хин рүү залах вэ? Олны танд хүн байвал сайн. Залгаа дэлгэсэнд гарах хүмүүдийг ашиглаж ярина уу гинэ. Хин рүү залах уу? Боог руу залгачих юм уу? За энэ өгнүүдийг та яг дараалалаар нь ашиглана. За та залгаад ярьжээ. Таныг нэвтрүүлэгт орж байгааг мэдэх ёсгүй. Мэдэх ёсгүй тий. За. За та залгаад ярьжээ. Би тэгэнгүүт өгөө өгнө. Байна уу? Та хаана байгаа юм шиг? Зургтай явж байна уу? Тий. Бөөрөх юм ах. Хэр яах вэ? Бөөрөх юм ах идэж гэнэ үү? Нүдний шилтэй явж гэнэ үү чи? Яса. Энерги ундаа уух уу? Яах уу? Өрөөсөө амьсан өглөө олоог юм уу чи? Миний улсын сэргийлэгч байна уу? Тэ? Чи хаан зургтай явж байгаа? За. Чи хаана вэ? Найс нь гадуур явж байгаа гэж. Тэр нэг бөөрөх юм ахта шүл идэх юм гэж доол. Хинтээ явж байгаа. Нэг хэсэг нөхдөөтэй явж байна. Нүдний шил зүүчээл энерги ундаа уугаал явж байна гүшин. За зөв шин зургтай бол яриа гүшин. За. Өглөө шамаг өрөөсөө амьсаа олоогүй гэж сонссон шүү би. Яасан шүү? Өрөөсөн амьсаа олоогүй гэж сонсчоо залгаж байна чамаг. Юу ийцээ хаана
За яриа. Зурганд амжилт шүү. За хинтээ орой хэлээч дээ. За яриа зурганд амжилт шүү. За. Ойлгосон юу хүүч хаар хинтээ маасаа яваад байгаа юм л гэж бодсон байна. Андуурч ирсэн хамгийн хөвгөлтэй утасны дуудлага хизээ ямар дуудлага байсан бэ? Мэдгүй одоо санахгүй наа. Зүгээр наnuus яаж байгаа дуудлага ирэхээр эмхтэй болгоор байна уу гэж үж авч маазарч үзсэн л дээ. Энд ярих уу? Унтчихэн ч гэдэг юм уу тэгж юм бэ гэл тэгж маазарч ирсэн зүндээ. Хүч амгаач эмхтэй хүнд яваад ishte маар тэгээд сандардаг ч юм уу цаа түн. Тэгээс би өөр гайг юм намайг нэг андуурдаг юм бол эсвэл. За баярлалаа. Тэгээ манай найруулагчийн бэлдсэн одоо хөгжилтэй даалгаврыг татгалзалгүйгээр биелүүлсэн танд баярлалаа. За бидний ярьсан цаг бас програмаас учрыг ойлгохгүй ингээд харин энэ одоо та нэвтрүүлэг гартлаа битгий хэлээрэй заяа. Яатсан юм бол гайхаад үлдэх шиг боллоо шүү. Тэгээд таны одоо урлагийн болон амьдралд баримталдаг алтан зарчим ер нь юу юм бэ? Хүнд худлаа хэлэхгүй байх юмсан. Тэгээд юунаас хоцохгүй энэ цаг баримталдаг байх юмсан. Хэлгэж бас. Тэр бол миний бүр хар багын залуугасаал баримталж ирсэн зүйлтэй. Аль зүйлс хоцрохоор хэцүү санагддаг надад. Тийм болохоор юусэн хоцордгүй шүү дээ. Тэгээд цаг бол цаг. Энэ бас яг манай театрын хүмүүжлж өгч магадгүй л дээ тийм ээ. Тэгээд бас хүнд худлаа хэлэх. Энэ бол миний багасаал одоо мөрдөж ирсэн зарчим юм уу та. Таны урлагаас олж авсан ер нь хамгийн эрхэм зүйл юу бол? Одоо миний амьдралын бүхэл одоо өнөөс зүйлүүд маань л энэ урлагаар дамжиж над ирсэн зүйлүүд гэж бодсон шүү дээ. Гэр бүл, хайр дурлал, үр хүүхэд бүх зүйл. Оюутан байхдаа их нэртэйгээ танилцаад одоо 3 сайхан хүүхдийн ээж аав болцсон явж байгаа тийм ээ. Оюутан байхдаа 10 жилдээ танилцсан тэр чинь бүр. 10 жилдээ. Манай хүн 15-та 16-та би 17-та танилцсан ба шүү дээ. Манай хүн 16-та. Надаас нэг л дүүлтэй. Гэхдээ одоо сүүлийн үед надаас айгүй юм залуу харагдаад ямар ч хүмүүс ингэсэн шүү дээ. Ойр дуулцыг хүнтэй болсон чинь ч одоо солилцсон юм гэдэг. Яасан гэсэн. Залуу хүнтэй суудсан юм. Юу солиороод байгаа юм бэ чи гэж бид бүр тэгсэн шүү дээ. Тэгж харагдаад идүүлчихэд байгаа. Таныг бас ерөөсөө өтлөхгүй байна гэсэн комментууд Facebook дээр чи их явд юм байл шүү. Үгүй яг би бас тэр жоохон жин нэмэх гэдэг тийм юутай шүү дээ. Дутагдaltaа ч юм уу тийм хэцүү юутай шүү дээ. Тийм болохоор жоохон ихнэрээсээ юу настай юм шиг ахмиг юм шаардаад байгаа юм уу гэж хөвдө бодоод байгаа. Гэтэ гайгүйгээс урлагийн мэд чинь бас жоохон тийм байдаг юм шиг шүү дээ арай. Юу гэдгийг. Мэдгүй юм. Тэг залуу харагддаг юм шиг байна лээ. Том болсон хүүтэй байх ямар байна? Сайхан шүү дээ. Дөнгөж 21-т аа болжлоо. Одоо миний хүү 21 хүртэл хүрэх гэж шүү дээ. Одоо намайг аа болжсноос нэр миний хүү одоо очиж чинь гэхэр чинь сайхан. Одоо хүүтэйгээ баг үеийн юм шиг нэг ярьдаг. Миний хүү одоо бас аавыгаа уламжлаад урлагийн чиглэлээр сурч байгаа шүү дээ. Хэцүү нэ. Уг нь би урлагийн хүн болгоё гэж юусе бодоогүй. Гэтэ мэдээж энэ аавгаа дараа тэгээ яаж яах нэгдүгээр сургууль сурдаг миний байсан 10 жилээ. Тэгээд хичээл тараад ирээл театр дээр өссөн хүүхд юм ч яах юм бэ? Тэгэхээр урлагт өөр ирэхгүй татагддаг юм байна л да. Тэгээд би одоо юу гэдэг дипломатч, хуульч мөөлч гэл аюу сайхан мэрэгжил ингээл ярихгүй юу? Нөхөө ингээд гэсэн чинь нэлээд удаа яриулсныхаа дараа би наадах чинь ойлгохгүй гэсэн. Тэгээд яах юм бэ гэсэн урлагийн юм бол юм. Тэгээд одоо Бээжингийн урлагийн үндэсний активд найруулагчаар сурч байна. Тэгээ ашгүй найхтар цар тахлын өмнөхн өвлийн амралтанд болоод ирсэн байсан. Тэгээд одоо гэртээ жинхэнэ хийцгэрч уудаад тест баларж явах шиг байна. Гэхдээ яг нөгөө онлайнаар бас хятадууд жаахтай болохоор хичээл ороод л байна л да. Хэтгэлнийх нь хичээлүүд дээр мэрэгжлийн жүжигчдийн мэрэгжил, найруулагчийн мэрэгжлийн юм хичээлүүдийг үнэхээр онлайнаар авах үсээр байхгүй. Удахгүй бас нэг Амгаланбаатарын гэл нэг жүжигчин найруулагч
уран бүтээл хэрэг үзэгч хүмүүстээ уулзсан дээ. Таны болж исэн дурсамжийг бас их гоё амьдралын нандин дурсамжуудын нэг гэж би өмнө нь сонсч байсан юм байна. Тийм би оюутан байхдаа 99 онд нэг 99 он төрсөн байхгүй. Тэгээ тэр үед чинь би хамгийн анх нэг тэр одоо манай ламхуу гişэн маань хийсэн 90 хүн зүрхэндээ уйлдаг гэдэг кино. Тэр үед ч одоо видео кино их гардаг байлаа л да. Өргөн кино театрт нээлттэй хийгээл тэгж яхад зэрэгцээд миний хүү төрсөн байхгүй. Тэгээ тэр жил чинь бас нэг Монголын сайхан залуу джентльмен гэх тэмцээн болдог байсан шүү дээ. Супер сэтгүүлээс эрхлэн гаргадаг. Супер сэтгүүлээс эрхэлж явуулдаг тийм джентльмен гэх тэмцээн болдогсэн. Тэр мэрэнд орж байгаа. Тэр жил чи айгүй оттой жил байсан юм 3 дугаар курсын жил. Тэгээ джентльмен 4 дугаар байранд орсон юм аа. Ангиар очиж шít манайхамс. Магнаа сагнаа бүгд босч байгаа юм чи. Тэгэл яса тэгээ хүүтэйч бол киноны нээлт бол оройн хүлээ автнараа бас жоохон зуд татцгаацсан. Микро автоостай 2 дугаар төрхийн гадаа ирээд дуулж ялсан шүү дээ. Сүүний нэр манай баг төргийн найзар. Манай ихнэр сандарсан. Шаараа яваач хүүхд зэрчлээ гэдэг. Тэр төрхтөр байсан бүх хүүхдүүдийг сэрээгээд үйлүүлцгэсэн. Тэгээд аваад хүүхд ихнэртэй хүүхдэд явж ил мэдээж баахан сохтой халан зүү задаж сүүний гэдэг дуул гарч төрхийн гадаа. Тэгээд сүрдүүлэн даа болж ил урч яг төрхийнх нь урч төрхтөр хоноод Соломон гэдэг найзтайгаа УДЭТ хамт хоноод тэгээ найз маань яваад гэртээ хараад тэгээ би үлдээл байжсэн чинь яг өглөө төрсөн. Манай хатам ээж дээр ирсэн. Тэгээ би хүү төрлөө 200 грамм хүү төрлөө шууд уйлжсэн би бол. Намайг бас орох уу гэжсэн л да. Би тэгэхээр над шиг юм сэтгэлийн хөдөлгөөнтэй амжаа айг бол харж ухаан алдаж унж манад бүр нэрмээс болох байх гэж үгүй би орохгүй гээд 3 хүүхдийн би хин дэрж ороагүй л те. Тэгээд яг имлээс гарч ирэхэд нуулаа нэлцээ тэгэл ингээд болчих гэж тэр бас л давтагдчихгүйсэн маш сайхан мэдрэмж шүү. Дараа нь тэгээд 10 жилийн дараа охинтой боллоо. Чин тэг хүү маань 10 хүртэл том болж байгаа. Охин гарлаа гэдэг нь бас их маш сайхан мэдрэмж. Тэгээд сая хамгийн бага хүүгээ дахиад 10 жилийн дараа шүү дээ төрөөд яхад бүр илүү сайхан мэдрэмж авдаг юм байна. 40 гараад болох ч юм бас. Тэгээд мөртөө хийж байна шүү дээ. Магна ярьж баяр хүргээ. За өгшөн баяр хүргээ. Одоо 50 таа дахиад нэг хүүхдээ хийчих юм бол алдар тэхээ одоо авах нь штэж байгаа гэдэг нэг тэгж бас солиороод байгаа гэл инээлтжсэн байхгүй. Сайхан. Тэгээд одоо ч миний хүч ой 4 сартаа зүгээр гэр төрөн инээ төр баяр баясгалан аз жаргал бэлтгаал тэгэл байж шүү дээ. Одоо танаа гэр бол карантиныг мэдрэхгүй харин одоо аз жаргалтай тэр чинь одоо гэртээ байгаа байж хат чинь ганц баяр баясгалан аз жаргал бэлгэж байгаа юм чинь тэр л биш. Одоо хөлд орцсонгүй гэдэл. Таны бусдаас ялгарх дахин давтагдчихгүй байдал онцлог ер нь юу вэ? Хүнийг ковид гэж байхгүй шүү дээ. Тийм болохоор би одоо амгаа гэдэг хувь нэрэл одоо давтагдчихгүй байх та тий. Хурууныхээ Алганы хийжээс давтагдахгүй шүү дээ. Тэр шиг л байна. Яг би одоо тэрүүгээр нэг онцгоор нь овоочсон гэж хэлж чадахгүй юм байна. Мэдэхгүй юм байна би. Шинэ уран бүтээлийнхаа үүстэй манай нэвтрүүлэгт энэ карантины үеэр цаг зав гаргаж ирсэн. Танд баярлалаа. Таны тайзны болон дэлгэцийн за мөн боловсролын салбарын одоо энэ бүх ажилд нь үзэгчдийнхээ өмнөөс өндөр амжилтыг хүсье. Тэгээд Алганыхээ ток шоунд бас ярих юмсан гэж бодож исэн. Миний асуугаагүй сэдв байвал би бас нэвтрүүлгийн сүүлийн ормыг танд үлдээж байна. За баярлалаа. Энэ сайхан нэвтрүүлэгтээ бас урьж оролцуулсан чамд болон танай телевизийн хамт олонд маш их баярлалаа. Тэгээд яг одоо хоёул хамаг юм л ярьлаа шүү дээ. Тэгээ мэрэгжил, уран бүтээл, багш авийн далаарч тэр би бас та хандаа хайртай шүү гэдэг бас нэг дамжууч хэлмээр байна. Үнэхээр унаж боссон сайн муу бүх зүйл юм нард гэд байдаг. Одоо амгааны ээж байгаа алдаад бас жил болж байна л та. Тэгээд энээс хойш бол ангаа би одоо улам илүү их одоо хайрлж ойлгож хүндэлдэг болчиход та. Яг үнэхээр ээж юм нөрөнд ээж болж ингэж үлдсэн. Одоо үнэхээр миний одоо үдээ битэр шотоо суугаад ханилаад 25 жил болж гисгүй байхгүй миний хүү 21-тэй гэхэр чинь энэ бүх хугацаанд яг миний арт л байж яг миний үнэнч одоо фэн гэдэг юм шүтэн бишрэгч намайг үргэлж одоо урмаарт итгэж эрэлж хурцаж ингэж явдаг
бүх зүйлийн ард чимэн байсан юм байна шүү гэдгийг одоо би өдрөх тусам улам илүү их ойлгож мэдэрч байна. Тэгээд юм гурван сайхан үртэй болгосон сандаа хайртай шүү л гэж бас хэлмээр санагдаж байна. Яг энэ мөчөд. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Амгаланбаатарын гэргийн оюун жаргал гэж нэг бас сайхан бүсгүй байдгаа. Тэгээд өмнө нь бас нөгөө гэр бүлэрээ нэвтрүүлэгт орж исэн учраас би бас энэ одоо гэр бүлийн тухай яриа руу нэг ороогүй. Тэгээд драмын театрын бага цалинтай уран бүтээлчид сэтгэл нийлээд өөрсдийнхөө хөрөнгөөр байраа барьцаанд тавиад надаар тоглосон хайр гэдэг жүжигээ тоглоод санаанд оромгүй гоё амжилт олсон гихчлэнгээр гоё түүхүүд их олон байдаг л да. Тэгээ тэр болгоныг ярих юм бол дахиад нөгөө ингээл яриа хөврөөл байгаад байх гэдэг дундэршгүй. Тэгэлгүй яг хуу тэгэл хамтлаг гээл ингээл те драмын театр хамт олон гээл ярих юм бол зөндөө яриа хөврөхөр байна. Тэгээд ямар ч байсан таны амьдрал уран бүтээлийн зах зугаас үзэгчдэд өнөөдөр дахин нэгэн сайхан дурсамжийг хүргэж чадсан болов уу гэдэгт итгэлтэй байна. Тэгээд манай зочны шинэ уран бүтээлийг та бүхэн бас түүх мартахгүй хэмээх уран сайхны киноноос энэ хавар зууны туршид дахин харж дүн тавьж болох нэ. Баярлалаа Амгаахаа. За баярлалаа. Ингээд өнөөдөр үзэгч та бүхэнд хүргэсэн алганыхээ ток шоуын хүрээд өндөрлөж байна. Манай нэвтрүүлгийн зочин хоморт Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Улсын Драмын Эрдмийн театрын жүжигчин Амгаланбаатар өргөдөн оролцлоо. Дараагийн алганыхээгээр дахин уулзлаа. Түр баяртай.